Сэтгэлээ багшдаа сайн бодож байгаа тийм ээ, ямар хичээл болох уу, та нарт юу үлдэлцтэй байв, тэр талаар багшдаа сайн яриад өгч. За, надад болохоор энэ хичээлд нь би алтан хараацай баг болсон. Тэгээ энэ баг болсондоо их баяртай байна. Тэгээ манай баг их олон нар олон хүүхэд авсан. Тэгээд энэ хичээлийн юу нэг таалагдсан бэ гэвэл сэдэв нь их гоё таалагдсан. Тэгээ олон нар авч олон гоё гоё хүүхдүүд авсан. Тэгээ манай баг 6 нар авсан. Тэгээ хамгийн түрүүнд. Тэгээ энэ хичээлд орсондоо миний сэтгэл маш их өндөр байна. За, золцоо. Тэгээ багш нар гэсэн үнэхээр гоё заасан гэж. Би энэ эрхийн мэргэн гэдэг энэ хичээлийг заасан Uuganbayar багштай байлаа. Тэгээ би алтан хараацай гэдэг баг болсон. Сэдэв нь ч гэсэн ойлгомжтой байсан манай. За, энэ эрхийн мэргэн гэдэг Сэдэв. Эрхийн мэргэн гэдэг сэдвээс болсон Uuganbayar багштай баярлалаа. Тэгээд би алаг дагаа гэдэг баг байгаа. Тэгээд алаг дагаа гэдэг багийн хүүхдүүддээ амжилт хүсье. За, би нэг 6 анги төгсөөд миний нэр Сүхбат Жаргал. Тэгээд би алтан хараацай багт орсон. Тэгээ бас гоё ойлгомжтой байсан. Uuganbayar багшдаа бас баярлалаа.